Монгол улсын засгийн газраас махны экспортыг зогсоох шийдвэр гаргалаа. Нийслэлийн түүхийн эдийн эмээлт цахад үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдэд хийсэн хяналтын талаар мэрэгжлийн хяналтын эрхийн газар болон нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас 5 дугаар сарын 26-ны өдөр мэдээлсэн. Тодорхойлбол нийслэлийн сөнгө арга дүргийн 32 дугаар хороонд байрлах бүгд найрамдах хятад ард улсын хөрөнгө оруулалттай MDCP компани эзэмшлийн махны үйлдвэр зориултын бус орчинд орц найрлагын тодорхой бүс бүтээгдэхүүн ашиглан мах үйлдвэрлэгчийг лабораторийн шинжилгээгээр тогтоосон. Энэ асуудал Монгол улсын хүн амын 60 шахам оршин суудаг Улаанбаатар хотын иргэдийн хүнсний хангамжийн аюулгүй байдал эрсдэлд орсон юм биш үү гэсэн ойлголтыг нийгэм төрүүлсэн юм. Нөгөө талаас MDCP компани агуулгын лацтахад махны экспортын зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжийн тамга бүхий 40,000 хайрцаг мах олдсон байна. Цагдаагийн байгууллага энэ асуудлаар мөрдөн шалгах үйл ажиллагаа эхлүүлжээ. 6 сарын 2-ны өдөр Эрүүл уулын тусгай ангийн 20-12 буюу хүний ахуйн эрүүл ахуйн шаардлага хангаагүй хүнсний бүтээгдэхүүн худалдаалах түгээх 24-3 буюу химийн хорт аюултай бодисыг хууль бус эрэлтэнд оруулах гэдэг заалтаар хэр бүртэлтийн хэрэг нэгэд улсын ерөнхий прокуророос 6 сарын 7-ны өдөр хариал тогтоон эрүүгийн цагдаагийн албанд хэр бүртэлтийн хэрэг шилжүүлсэн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол тухайн MDCP компанитай холбоотой зурцлын шалган шийдвэрлэх ажиллагаа мэрэгжлийн хэлтээр явагдаад гэмтэргийн шинжтэй байна гэж үзээд улсын ерөнхий прокурор хариал тогтоогод хэр бүртгэлтийн хэрэг нэгэд цагдаагийн байгууллаас шилжүүлсэн. Энэний үрэнд өчтөр цагдаагийн байгууллагаас хэр бүртгэлтийн хэрэг хүлээн аваад прокурорын зөвшөөрлөө 5 байршилд нэгжлэг хийсэн. За энэ дээр нэгжлэгдэр нь болохоор бид нар Хеко компани тэр агуулхад мэрэгжлийн хэлтээс битүүмжилсэн махыг одоо авч одоо эрүүгээр хэн шийдвэр ажиллагааныхаа үрэнд бас битүүмжилсэн байгаа. Тэр дотор 40,000 гаруй хайрцаг одоо махны одоо хайрцган дээр Хеку компани шошиг байгаа юм. Тэгэхээр энэ шошигыг одоо MDCP компани бол өөрөө мах экспортлох зөвшөөрлөгүй байгууллага. Тэгэхээр зөвшөөрөлтэй байгуулгын шошиг тэн дээр байсан асуудлыг нь шалгаж байгаа. Монгол улсын засгийн газрын хэлжид хуралдаанаар иргэдийн хүнсний хангамжийн гол их үүсвэр болсон махны үйлдвэрлэл аюулгүй байдлыг хэлэлцэж шийдвэр гаргалаа. Манай улс махны экспортоо ирэх өнхөртэй зөксөх орволж дулааны аргаар мах экспортлох шин журмыг боловсруулан бүрдүүлэхээр болжээ. Манай улсад мах экспортлох эрх бүхий 60 гаруй аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байна. Үүнээс бүгд найрамдах хятад ард улс руу мах экспортлох эрх бүхий 31 үйлдвэр байгаас 15 үйлдвэр нь дулааны аргаар мах боловсруулах зөвшөөрөлтэй. Эмээлтэх мах махан бүтээгдэхүүн боловсруулах 32 үйлдвэрт хэн шалгалт явуулж 17 үйлдвэрийн үйл ажиллагааг хүр зогсоон битүүмжилжээ. За урт хугацаанд бас одоо хяналт сул асуудалтай явж ирсэн хүнсний тэр дундаа мах махан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх үйл ажиллагаатай холбоотой асуудлуудыг цаашид нэг мөр цэгцлэх хяналтын хатуу тогтолцоонд оруулах нарийн зохицуулалттай болгох хүнсний аюулгүй байдал эрүүл ахуйн шаардлагыг хангасан хэмжээнд бүх төвшөнд өөрөөр хэлэх юм бол мал төхөөрхөөс эхлээд мах боловсруулах, ангилах, ялгах, савлах, баглах, за тэгээд мөн одоо дайвар бүтээгдэхүүн дотор одоо мах хагас боловсруулсан бүтээгдэхүүн гих зэрэгээр ангиллаж бүх шатнд төхөөрхөөс эхлээд хэрэглэгчийн гар дээр хүртлэх одоо процессыг бүгдийг нь илт нээлттэй бөгөөд эрүүл ахуйн шаардлагад хангасан сав боглоо бодлолтой үйлдвэрлэлийн аргаар боловсруулсан байх ийм зохицуулалт нь богино хугацаанд оруулах шаардлагатай байна гэж нэгдүгээрт үзэж байгаа. Дулааны аргаар мах боловсруулах, үйлдвэрлэх, экспортлох зориултын үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн эрүүл ахуйн шаардлагатай холбоотой стандарт аюулгүй бодлолттой холбоотой асуудлууд олон байгаа учраас энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа 31 аж ахуйн нэгжийн одоо 16-гийнх нь үйл ажиллагааг зогсоо тусгай зөвшөөрлийн цуцалж цааш нь хэл шалгалтын үйл ажиллагаа үргэлжлүүлэх шийдвэр гарч байна. За мөн нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын одоо зарим хариуцлагатай албан тушаалтнуудыг бүрэгт ажилласан чөлөөлөхөөс эхлээд сэлгэх, хариуцлага тооцох, үр цаашлуулах хуулийн байгууллагыг шилжүүлэх ажлууд хийгдэн хөдөө аж ахуйн яамны зарим албан тушаалтнуудтай хариуцлага тооцох. За мөн стандарт хэмжилт зүүн газрын зарим албан тушаалтнуудтай хариуцлага тооцож энэ хариуцлагын тогтолцоон дээр үндэслэн
зарим зохион байгуулалтын ажлыг цааш нь явуулна. Дулааны аргаар боловсруулж мах бэлтгэж экспортн гарах гэдэг бол дотоодын зах зээлд бол хэрэгэлдэхгүй. Шууд одоо экспортын зөрүүлэлт төр гарч байгаа хоёр улсын хооронд тохирсон мал мах экспортлох протоколоор тохирсон ийм боловсруулалтын арга байгаа. За энэ бол одоо дулааны аргаар гэдэг нь 70-80 градуст одоо хонь ямааны махыг бэлтгээд гарганаа болгоод гаргана гэдэг ийм зохицуул байхгүй болоод тэгэхээр энэ үйлдвэрүүд бол энэ Улаанбаатар хот буюу эмээлтийн орчин байх шаардлага байхгүй ба. Нэмэлт бас эрүүл ахуйн стандартын шаардлага ангасан манай Улаанбаатар хотын төв сүрэн газрын хуамын хэрэглээний махны бүтээгдэхүүнийг нийлүүлж хангаж байгаа боловсруулж байгаа үйлдвэрүүд маань байгаа. Энэ үйлдвэрүүд маань энэ зэрэгцээ экспортын үйлдвэртэй хамт оршиж байгаагаас иргэдийн дунд эргэлзээ үүсэж байна. Энэ технологийн стандартыг шаардаж хангаж ажиллаж чадаагүйгээс болоод ийм асуудал үүсэж байна. Тэгэхээр энийг бид нар бол заглах хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр энийг үе шаттай хотын даргатай одоо Тэмдэг засгийн газрын оролдоонд нар үр өгсөн байгаа. Энэ асуудлыг үе шаттай гарах асуудлыг бол одоо бид нар судал шийдвэрлэхээр тогтсон байгаа. За манайта холбоотой ажил үүргэдээ хариуцлахгүй хандсан хуулиар болгосон эрх үүргээ биелүүлээгүй албан тушаалтууд бид хариуцлага тооцсон. Тэнд бол яг эрүүл ахуйн болон ариун цэврийн шаардлага хангаж ирсэн үг бол хангаагүй. За тэгээ энэний дагуу цаа одоо нэг аж ахуйн нэгжүүдийг цуцлах чагсаалтад энэ имэйлд захын өөрөө 20 онд махан бүтээгдэхүүний үйл ажиллагаа явуулах дүгнэлттэй энэ дүгнэлтийг хүчингү болгоно. А нянгийн асуудлыг ярьж байна. А лабораториудаас манай мэрэгжлийн хэлтэн байцагч нарт нянгийн асуудлыг байцагч тогтоодгүй холбогдох мэрэгжлийн лабораторийн дүгнэлтийг авч тогтоодог. Нянгийн асуудлууд тодорхой төвшөнд зөвшөөрөлт хэмжээнд бол байдаг. А хитэрч болохгүй. А нянгийн асуудал байсан. Одоо энэ шалгалтын явц ажиллаж байгаа аж ахуй нэгжүүдийн махан дээрээс. За ялангуяа боловсруулсан мах, боловсруулаагүй мах аль альнаас нь нянгийн асуудлыг авсан лабораторийн шинжилгээд өгсөн. За боловсруулсан махнаас нян гарч байгаа нь өөрөө илүү ноцтой. Нэн тэргуун төрөө хэлсэн. Хүнсний аюул бол аюулгүй байдал стандарт хэдэг зүйл. Хүний амьнаас эрүүл мэндтэй шууд холбоотой учраас Монгол Улсын засгийн газрын бодлого цаашдаа зөвхөн одоо хүн амын хүнсний аюулгүй байдлыг хангах дээр нэн тэргуунд нэгдүгээр төвлөрнө. Мах бэлтгэл үндсэндээ цахимжаад байна. QR код уншуулад аль аймгийн ямар сумын хин гэдэг малчны хотноос ирсэн мах болохыг тогтоох боломжтой. Малын урлагийг бууруулах зорилгоорч мах оруулах замыг хаанхаар Улаанбаатар хот орчимд 5 постыг 24 цагийн ажиллагаатай ажиллаулж байна. За бид нар яг одоо эмэлти пост дээр байж байна. Баруун зүгээс орж ирдэг хонь мал яг энэ хэсгээр одоо орж ирдэг юм байна. Тэгээ энд одоо портро ороод ирсэн хонь харагч байна. Эний одоо яг гарал үүсэн тодорхой байдаг юм байна уу? Энэ мах өнөөдөр энэ хоньны мах өнөөдөр яаж одоо борлогдсон юм байна? Энд дэр хяналт тавьчихад чинь хэдүүлээ одоо яг сурвалжлаа. Энэ малын гэрчлэгээ байна уу? Аа байна. Анаас орж ирсэн юм. Энэ Булган аймгийн Могд сумын 3 дугаар агаас. Эмэл цахраа одоо энэ хов хүний мал борлуулах гэж байна. 20 тонны хонь байна. Хов хүнийх ба штэ тийм ээ. Аа хов хүний тий айлын Хоёуны айлынх нь регистрийнхаа дугаартай байна. Хин гэдэг айлаас орж ирсэн. Булган Могд сумын 3 дугааргийн малчин Баяр Жаргал гээд регистрийн дугаартай байна. Бидний айлын мал байна тий. Буруу зөвлөгийг яаж шалгадэ? Яг энэ зөвөө одоо Могд яг тэр энэ малчны гэрчлэгийг тэр малчны нэрийг барь ороод ирүү янз бүрийн тийм байх уу? Аа тийм тохиолдол байна. Өөр айлын регистрийн дугаар. Тэгэхээр хоньных нь нөгөө им там айлынх нь им том гарна. Өглөө хэдэн цагт гарсан та нар? 7. Нөгөө 7 өнгөрөг л гарсан. Булган аймгаас гарсан гэдэг байна. Булган аймгийн Могд сум. Одоо хаана орчих нь адилхан байна? Нэмэлт. За ингээд энэний гэрчлэгийг нь хайгаах. 11 дад 558 гэсэн. Ийм гэрчлэгтэй юм байна. Тэр яа. За энэ өөрөө Булган аймгийн Баян Урсмын 2 дугаар ог даваа гихтдэг айлаас гарч та эмэлт захруу гэдэг амьд малын захруу ирсэн юм байна. Нийтдээ 40% 3 ямаа орж ирсэн байна. Өнөөдөр өглөө 30-тэй хугацаа 6 сарын 3-наар гисэн байна. Байцаагч мөнх цул батлсан байна. Тэгээд дөнгөж сая эмэлт рүү орж ирсэн юм байна. Тэг ингээд За ингээд энэ дээрээс нь түүхийн дахиад хараадах бол
энэ хэн хүлээ гэж авсныг харчих юм. Энд нэг гомбоо хүлээж авсан шээ. За, сая имэлт мэд малын зах батнасан гэж хүн. Сая хүлээж авсан байна. 14 цаг 04 минут. Хамгийн гол асуудал нь хууль журмын дагуу Улаанбаатар хотод нэвтрүүлсэн амд мал болон махыг үйлдвэрийн орчинд аюулгүй эрүүл байдлаар хэрхэн бэлтгэж байгаа нь анхаарал татаад байна. Малчны хотноос эргэлэгчэд хүрэх үе шат бүр өөрийн технологитой. Эрүүл ахуйн шаардлага хангахгүй бол устгалд оруулах систем хүртэл нэвтэрсэн. Нийслэлийн иргэдийн махны хэрэгцээний 80% дангаар хангадаг үчиж онхор захад гихтэл чанар стандартыг шалгадаг лаборатори мэрэгчлэнүүд ажилддаг байна. Нэг өглөө болгон шинжилгээнд ордог л гэж хэлсэн шүү дээ бисээ мах ухтаа асуусан. Тэгэл тэрэнд нь л одоо итгэхэд хамгийн найдвартай зах юм болов ч үтэрчих шүү дээ. Та шинжилгээний бичгийг үзсэн үү? Шинжилгээний бичгийг үзье гэсэн чинь ер нь бол бараг өөртөө очихөөчлөж үзэрэл гэл юм үзүүлэхгүй юм байлээ. Таны хувьд өөрөө хэрэглэх маха хаанаас яг? Өөрөө хэрэглэх маха одоо өөр газараас авч чадахгүй юм чинь эндээсээ л аав. Гэтэ одоо монголчууд өөрсдөө энэ зах махныхаа чэнжүүдийг өөрсдөө зохицуулаад өөрсдөө хартаа хатааж болдгоон бол заавал гадны хүнээр толгоогоо мэдүүлчихэд хортой юм бидээд ингээд өөрөө хорлоод одоо ямар хэрэгтэй юм бол тоо гэж бодох юм байна. Хүчит чонхор зах дээр өдөрт дунджаар 30 тонн мах за эргэн аж ахуйн нэгжээс нийлүүлэгддэг. За захын удирдлагуудын зүгээс яг зах руу орох хэсэг дээр тухайн махыг стандарт шаардлага хангасан байна уу? Эрүүл ахуйн шаардлагад нийцсэн байна уу гэдэг дээр анхаарч за тусгай QR кодыг худалдагч нарт хүргэдэг байна. За энэ дээр махны мэдээлэл агуулагддаг гэдгийг хэллээ. За хэрв тээвэрлэлтийн горим зөрчигдсэн, муутсан, үнэр орсон мах энэ захад ирэх юм бол за хүнсний аюулгүй байдлыг хангах үүргийнхаа дагуу за зах тусгай стандартын дагуу устгалд оруулах ийм арга хэмжээг автгийм байна. За тэгэхээр манай хотлооны төмөр мэдээж Монгол улсад мөрдөж байгаа хууль, тогтоомж, стандарт, чанар аюулгүй байдлын шаардлага хангасан хүнсний бүтээгдэхүүнийг иргэдэд худалдаалдаг. Яг энэний төлөөлөл яг энэ баг бүрэлдэхүүн ажиллаж байгаа. А хэрвээ хүнсэн тэнцэхгүй бүтээгдэхүүн бараа бүтээгдэхүүн гарч ирэх юм бол одоо та бүхэн харж байгаа буцаа татгах зэг гэж байгаа. Хүнсний аюулгүй байдлын тухай хуулийнхаа хүрээнд буцаа татгах зэгтэй байршуулад одоо худалдаанд гарахаас сэргийлж чана гэсэн таслан зогсоож чана гэсэн үг шүү дээ. Тэгэл лаборатори шинжилгээний хариу гарсны дараа лаборатори шинжилгээний хариу хүнсэн тэнцэхгүй гэж гарч ирэх юм бол саяны нууцлын нөхөнд эсдэр байцуулж хагаад тодорхой эрх мэдэлтэй одоо эрхлэгч эмчлэрийн байцуулж хагаад устгалд оруулдаг. За иргэдийг эрүүл хүнсээр хангахын тулд за худалдааны төвд иргэдэд лаборатори ажилуулдаг. За тухайлхыг бол малын махыг шинэлэг байна уу? За хүчлэг шүлтлэг орчин ямар байгаа юм бэ? За мөн өвчтөө юу? Хүсэн малын мах байж болзошгүй юу? За мөн янз бүрийн үнэр амт байна уу, үгүй юу гэдгийг яг энэ лабораторид зөвлөө болгон махнаас дээж авч шинжилдэг юм байна. Үүнийг нөө махны чанар аюулгүй байдлаа олбоотой юм бас анхаарал татаад байна шүү дээ. Хайр нь өөрийнхөө энэ зарж байгаа махан хэр одоо эрүүл ахуйн шаардлага хангасан итгэлтэй би итгэлтэй байдаг шүү дээ. Энэ зоорны мах чинь ийм гоё мах байгаа юм чинь. Яах юм те ямар ч юу байхгүй. Биднээс авч байгаа мах бол баталгаатай л гэж боддог. Зоорноос авч байгаа зоорны мах дандаа. Тэгээ зоорны мах аман нойтон шинэ мах эрүүл хинтээгээс ирнэ дээ. Тий. Баталгаатай. Чухал нь үйлдвэрлэл экспортод гарч байгаа махны чанар аюулгүй байдлын асуудал болжээ. Тийм учраас засгийн газар энэ асуудлыг хэлцсэн юм аа. Цаашдаа экспортын чиг баримжаатай үйлдвэрүүдийг эмэлцэхээс нүүлгэх талаарч ярьж хэллээ. Дулааны аргаар мах боловсруулах үйлдвэрийг дотоодын хүнсний үйлдвэрээс зааглаж ялгах хэрэгтэй гэж засгийн газраас үзэж байна. Монгол улсын үндсэн хуульд 2019 оны 11 сарын 24-нд нэмэлт өөрчлөлт оруулагдсан байгалийн баялагийг ашиглах төрийн бодлогоо урт хугацааны хөгжлийн бодлогын тулгуурлаж одоо ба ирээдүйн иргэд бүрт эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах газрын хөгжлийн баялагийн өрөөгөөжийг үндэсний баялагийн сан төлрүүлж тэгш шударга хүртээхэд чиглэнэ гэж тусчээ. 2016 онд Монгол улс ирээдүйн үр сангийн тухай хуулийг баталсан. Дэлхийн улс орнууд одоо байгаа орлогоосөө ирээдүйн хоочдоо үлдээдэг сан байгуулсан. Тэгвэл үндэсний баялагийн сан уулуурхагаас хит хамааралтай эдийн засгийг олон төвт эдийн засгийн хөгжил рүү чиглүүлэх мега төслүүдийг санхүүжүүлэхэд чиглэгдэж байна. За үндэсний баялагын сангийн тухай хууль дотор орсон нэг концепц ингэж хэлж болох асуудал бол Эрдэнэс Монгол компанийн үйл ажиллагааг одоо үндэсний баялагын сан дотор бол маш тодорхой зааж сурж өгсөн байж байгаа. Бүтэц бүрэлдэхүүн, удирдлага, гүйцэтгэх удирдлага, төлөөлөл удирдах зөвлөл, үйл ажиллагааны стратеги,
чиглэлийг бол одоо онцгой зааж өгсөн байж байгаа. Тэгэхээр Эрдэнэс Монгол компани бол үндэсний байлгын сангийн тухай хуулийн одоо хэрэгжүүлэгч гол ийм одоо концепц болж өгч байгаа. Эрдэнэс Монгол үндэсний байлгын сан болж байгаа гэж ойлгож болно. За өнөөдрийн байдлаар бол Эрдэнэс Монгол компани доор байдаг охин компаниуд бүх компаниудын одоо төлөөлөн удирдах зөвлөл нь бол нийлээд 200 гараад хүний бүрэлдэхүүнтэй байдаг. Энэ 200 гаруй хүн бол одоо бүгдээрээ төрийн одоо төрийн байгууллагуудын одоо газрын дарга, хэлтсийн дарга гэдгийн улсууд байдаг. Тэгээд нэг чиглэлтэй, нэг үйл ажиллагааны одоо чиглэлтэй компаниуд гэдэгт одоо өөр өөр хүмүүс оролцдог. Үйл ажиллагааны хувьд бол уялдаа холбоо муутай гэх мэтийн одоо сул талууд байдаг. 2030 он гэхэд дэлхийн нийт хүрэн нүүрснээс татгалзаж сэргийгдэх эрчим хүчийг ашиглах төлөвлөлт хийгдсэн бөгөөд манай хамгийн том экспортлогч Бүгд Найрамдах Хятад Ард Улс гэхэд нүүрсэн алгатай эрчим хүчний их үсвэрт хөрөнгө оруулахгүй гэдгээ мэдэгдээд байна. Ирээдүйд хэрэглээнээс гарах тухайлбал нүүрснээс олсон хөрөнгөө үндэсний баялагын санд хөрөнгөлүүлж, хөрөнгөлүүлсэн хөрөнгөө бусад салбарыг хөгжүүлэх мега төслүүдэд зарцуулах зорилгыг засгийн газар агуулсан. Засгийн газрын хурлаанаар үндэсний баялагын сан байгуулах зорилготой уялдуулан Эрдэнэс Монгол компани группийн зохион байгуулалтанд оруулах мөн төсвийн хэмжилтийн хүрээнд тус компани төлөөллийн удирдах зөвлөлийн гишүүдийг цомгохыг ерөнхий сайд үүрэг болгожээ. За жишээ нь Эрдэнэс Монгол компани бүрэлдэхүнд өнөөдөр бол одоо Эрдэнэт үйлдвэр Монгол Рос Сэдмэд үйлдвэрийг бол Эрдэнэс Монгол компанийн бүрэлдэхүнд нэмж оруулсан байж байгаа. За өмнө нь бол 12 сард бол Эрдэнэс 5 толгой компанийг бол бас ийшээ нэмж оруулсан байж байгаа. За ингэснээр Эрдэнэс Монгол компани бол төрийн одоо эзэмшилтэй уулуурхаан бүх томоохон компаниуд бол нэгдсэн ийм холдинг компанийн хэлбэртэй болж ирж байгаа. Гэхдээ дотоод байгаа компаниудыг ерөнхийд нь бол хоёр бүлэгт хуваагаад одоо нэг нь бол ZIS Metal-ийн групп, за нөгөөх нь бол одоо нүүрс эрчим хүчний групп гэсэн хоёр групп болгож хуваасан байж байгаа. Ингэснээрээ бол үйл ажиллагааны одоо ижлэхэн нүүрсний одоо уурхаануудын үйл ажиллагаануудыг бол жишээ нь нэг туузаар удирдах. За ZIS Metal-ийн группийн одоо бүх туузуудыг бол одоо байхгүй болгож нэг туузаар удирдах. Ингэснээрээ Эрдэнэс Монголын одоо үйл ажиллагаатай холбоотой байсан 200 гаруй туузын гишүүд бол цомгтголд орж одоо энэ хүмүүс бол байхгүй болж үндсэндээ 27 хүний бүрэлдэхүүнтэйгээр Эрдэнэс Монгол компани удирдах гэнаа гэсэн. Үндэсний баялагын сангийн тухай хуулийг засгийн газрын хурлаанаар хэлэлцээд улсын хурлд өргөн барихаар шийдвэрлсэн. Эрдэнэс Монгол компани бол үндэсний баялагын сангийн тухай хуулийг хэрэгжүүлэгч гол концепц юм. Өөрөөр хэлбэл Эрдэнэс Монгол компани үндэсний баялагын сан болж байна гэж ойлгож байна гэдэг засгийн газраас мэдээллээ.